Сайн байцгаана уу? Монголын жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээний захирал Мөнхбаяр байна. За, бид бүхэн энэ саяхан 10 жилийнхээ ог хийгээд тэмдэглэсэн. Дараагийн энэ жилээ хаагаад бид бүхэн баялаг бүтээгч нэртэй шинэ жилийн цэнгүүнийг 11 12 сарын 21-ний өдөр Astoria Event Hall төлөвлөөд байна. За, тэгэхээр энэхүү шинэ жилийн цэнгүүнд маань бол 400 гаруй хүн оролцоно. За, урлагийн номерууд бас мэдээж байгаа. За, бидний мэдэгдэж байгаагаар болохоор одоо дуучин Ариуна байгаа, Татар хамтлаг байгаа гэх мэтчилэн урлагийн үзүүлбэрүүд байгаа. За, дээрээс нь бас супер азтан шалгаруулах аз хонжирт сугалаанууд бас явагдаж байгаа. Тэгээд энэхүү одоо цэнгүүн шинэ жилийн цэнгүүнээ маань таксны тоо бол одоо маш цөөхөн үлдсэн. Тэгээ бүх баялаг бүтээгч, бүх бизнес эрхлэгч, үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгч та бүгдийг шинэ жилийн цэнгүүндээ урьж байна. Та бүхэн маань хүрэлцэн ирээрэй. Баялаг бүтээгч шинэ жилийн цэнгүүн. Монголын жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээний холбооны 10 жилийн ойн баярын хүрээнд зохион байгуулж буй баялаг бүтээгчдийн нэгдсэн шинэ жилийн цэнгүүнд эх орныхоо хөгжил дэвшилд үнэтэй хувь нэмэр оруулж байгаа жижиг дунд үйлдвэр эрхлэгч баялаг бүтээгч та бүхнийг урьж байна.